Байдлагч, хаа хэрдэн? Би. Над руу. Гүсчи. Гэсгэн болох чинь дууснаар байдлагч анх хэрдэрлээ. Байдлагч, анх хэрдэн? Ахмад, гайг өрөө. Гүсчи. Орхо. Ор. Гүсдгээд. Дэрхэн Махмудад байлдагш анх хэрдэн чөлөө мэрэ болдэрсэн. Чөлөөний хуцаан гарсан зөрчилгүй. Зя байлдагш анх хэрдэн. Хэдэн цагийн хэлээд явлаа? 48. Хэдэн цагийн явуулгээд? 72. За тэгээ хэдэн цаг таа гасалсан байна? 24. Толгой дээр чи яац юм? Байлдагчаа. Би. За яах? Таныг тэргүүний зэрэг болохоор би. Наад асуудыч нь тэр ард ундаа бас игээд орхи. Та хоцорсон хугацааныхаа торгуул гэдэл нь ойлгосон уу? Гүстгэ. Харуулдан дарж. Орхо. Ор. Гүстгэ. Хамаахан тань шиг алхас тарсан урлаа. Байлдаж авах хэрэгт нэг. Нэгдүгээр зэрэг дээр харуул дарах. Гүстгэ. Гүстгэ. Сайн байна. За. Шуудад өссөн. За, ажилд гүйлэн. Тэрэл мэндий манай зүтгээд яжтэй. За, зүгээр. Миний охиныг эмэгтэй тавиачаад өрөөс цанаа хилцүүлээ. Тэгээд өрөөнд оруулж ирэв энэ юм юм алтантай газар заа юм. За. Тийм учраас байнга хамгаалж явна. Ойлгосон уу? Ойлголоо. За, тэгээд яваа тав яриж чамжлаа. За, яваад. За, амжилт хүсье. Ээж, токс. Байл төрчихсөн чинь. Ээ, харуулсан цаг түүний төгс газрыг төр хэлтэн дав. Үстэй. Итэм багтаа хэлчих. Харуулын зэрэг нэгдэр гарсан төсөлгүй. Аги манач байл чонов. Харуулчин, харуулсан цагийг хүлээв. Үстэй. Итэм багтаа хэлчих. Байл чонов. Харуулын зэрэг нэгийг хүлээлгүй өглөө. Эрхэм ахлахлаач. Байлдагч анх эрдэн харуулын цаг нэгийг хүлэн авлаа. Бол байлдагч оно. Бэ цагаас л хаад борш. Эч миний араас хаад борш.
Эсхэн төслөгчд илтгэ. За. Би болтос илтгэсэн. За, их сурчих. За, хэнийг имлээ? Айл руу атлээ? Матуудлын төлөөнэ. 3 дугаар ат юм байлдагч анх ирд.
Рот срет, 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 срет. Раз, бос! Хаури на мушу но
Oh,
гээ.